зураач отхогийн одоо энэ зургнуудыг харахаар отхын зургийг харахаар ингээд юм зурх арга барил нь бусдаас арай өөр байгаад байна. Үмийг илэрхийлэх арга барил нь бас арай өөр байгаад байна. Яагаад ингэ харсан бэ гэхээр яг ингээд заримдаа ингээд харахаар Монгол зургийн яг юм арга барил юм шиг. Тийм ээ. А заримдаа ингээд ерөнхийд нь ингээд томоор нь харахаар гадны урлагийн одоо дүрстэл юм шиг. Яг ингээд томоор нь ингээд харахаар тийм наривчилж харахаар Монгол зургч юм шиг. Энэ одоо зүйл одоо энэ арга барилыг та хэдийд яаж олж аваа? Яагаад энэ арга барилыг сонгох болов? Яг баларн гэдэг чинь яг чөлөөтэй байх гэсэн л шинж шүү дээ тий. Баларн гэдэг чинь сайн муу талтай. Яг хөө тэ ерөнхийдөө монголчууд ерөнхийдөө урлагийн ойлголт айгүй жоохон тийм анханасаа нөгөө нэг ойлголтуудаа гээ буруу тавьчихсан болоо гэж бодод. Ягаад гэсэн чинь монгол зураг, уран зураг гээд хоёр хуваацсан. Аа тэгэхээр ерөнхийдөө уран зураг гэхлээр Европоос орж ирсэн тосон бодгийн зургийг хэлээд монгол зураг гэхлээр одоо хуучны уламжлалт ботны зураг гэдэг юм уу эсвэл нөгөө марзан шаврын монголын нэг төрөл гэдэг юм тийм уламжлал. Тэгээд уран зураг бол орчин хиллэгт орж болно. Одоо орчин үеийн модернизм, кубизм гэдэг тэгээд контемпорари бол уран зураг явж болно. Монгол зураг бол ингээ уламжлалаараа дуусч байгаа мэтэр тийм ойлголт. Одоо намайг 98 он сургууль төгсөж байхдаа ойлголт байжсэн. Монгол зураг гэдэг одоо яг бусад төрлийнхөө бусад улс одоо дэлхийд төгссөн тэр зургнуудаас ялагдах нэг онцлогтой байд юм уу гэж ажилддаг байхгүй юу? Яг энэ чинь нөгөө угасаал нөгөө урлаг гэдэг юм чинь дандаа амьдралаас төрдөг. Тэгэхээр яг бид нар чинь өөөсөө нүүдэлчин соёл иргэншилтэй. Тэгээд энэ амьдралын энэ ухаан чинь бидний үзэл бодол айгүйх том байр суурь эзэлхийлдэг. Энчнээс чинь урлаг өөрөөсөө төрдөг байхгүй. Эхлээд чинь Монголд үүсэж байгаа энэ одоо хот газар энэ соёл гэдэг чинь Монголд бол дүнгийн сайхнаас үүсэж байгаа соёл шүү дээ. Тийм болохоор бид нар чинь хөлөө олохгүй ингээл барилга барилга буруу барил хоорондоо морь унж байгаа юм шиг машинунаал яваад шүү дээ. Энэ бол ус байж болох энэ бол зөвхөн нормал зүйл байхгүй яг л энэ чинь бид нэр машин мориноос машин руу очиод машины унд сурж ялээ шүү дээ. Тэгээд ерөнхийдөө Монгол зургийн оюутнууд гэхэд дандаа ахуй амьдралтай зурдаг. Мал аж ахуй, Баатар, Чингис хаан гэдэг юм уу тий. Тэгээд тэргүүрээ жоохон мөнгө олдог. А тэр бол урлаач нар. Тэрнээс уран бүтээлч гэдэг чинь шал өөр байх хэвээр. Тэгэхээр урлаг гэдэг чинь бас юм таа юу. Монгол зургийн онцлогийг тэр Монголын яг төрөүний хэлдэг энэ амьдралын хэв маяг соёлтойноос нь тэрний тусгал нь л байхгүй тийм Монгол зург бол энэ бол бас нөгөө талаас түүх байхгүй бид нар одоо бид нар Монгол зург гэж явах нөгөө талаас шаарлахгүй юм шиг байхгүй яг бол энд нар бол түүх одоо бид нар бол шин түүхийг бүтээгч нар юм чинь тийм энэ түүхийг арай сайн ойлгох хэрэгтэй сонгодог урлаг гэдэг нь бол Монголд л биш яг сонгодог гэдэг утгатай нэг оригинал урлаг ямар нэгэн дуурал одоо уртын дуу гэхэд Монголд байж гэн тийм хөөмийн Монголд байж гэн эднэр бол яг нөгөө талаас бол сонгодгийн тэгээ сонгодог урлаг байхгүй юу гэвч нөгөө сонгодог урлаг гэхээр европын урлаг гэдэг ойлголт яваад байдаг энэ бол бас соёлын бодлогонд монголчууд өртсөн явж байгаа шинж байхгүй одоо тэгвэл ингээд харахаар таны одоо ярианаас ингээд харахаар энэ арга барил бол зөвхөн отхон баярынх яг би ерөнхийдөө өөрийнхөө арга барилтай бас өөрийнхөө нөгөө нэр өгсөн байхгүй отго гэдэг нэр өгсөн отхоо биш отхоогийн ч юм уу отго гэдэг нэр өгсөн энэ бол цаана аяг учиртай. Яг бол ер нь хүн дандаа том бодож томоог харж байгаа хэвчээ. Яг гоо бидний үед бол өөр яг тэр арга сэжүүрийн аваад мэдрээд ихсэн үедээ би өөрийгөө отго арт гэж нэрлэлцэхгүй. Отго арт гэж нэрлэлсэн. Тэгээд тэр үед бол Германы урлаг судлаач нар бол чи ямар том дугуурч яана гэдсэн. Яг би хийж бүтээгээ үзүүлээгүй мөрт отго арт гэж нэрлэсэн. Одоо уран бүтээл болгон өөрөө өөрсдөө хийсэн жанртай. За таны бүтээлийг харахад бол хинч хараа заа ерөнхийдөө нөгөө модерн гэдэг жанр нь болов уу гэдэг ийм ойлголт төрөх байх. А гítэл бол энэ бишгээд байгаа шүү дээ, тийм. Энд дээр нэг тайлбар өгвөл. Яг нь модернизм гэдэг чинь бол одоо хоцрогдчихлаа шүү дээ. Тийм модернизм гэдэг чинь бол европчдсан. Тэгээд ер нь бид нэр 21-р зуунд ороод модернизм хайсан шүү дээ, бол нь тийм. Контемпорари гэдэг үгөө бид нар бас ойлгохгүй байдаг байхгүй. Яг нь контемпорари гэж энэ цаг үеийн их гэсэн утгатай байхгүй. Энэ цагийн үеийн урлаг. Тэгэхээр энэ цаг үеийг зөвлөх юм бол жолох юм бол байгаль зураад явж байгаа уран бүтээлч бол энэ цаг энэ хүний л төвшин нь контемпорари байдлын юм гэсэн үг байхгүй юу. Тэгвэл манайх бол контемпорари гэхлээр нэг юм ойлгомжгүй сонин юм хийгээл тэр нь контемпорари нэг хэдэн контемпорари хийдэг хүмүүс ч юм уу гэсэн ойлголт яваад байхгүй. Тэр чинь үгнийх нь утга нь тийм. Тэгэхээр яг хоо энэ 21-р зуун чинь ингээд нөгөө мэдээллийн 90 зуун. Тэгэхээр ерөөсөө энэ бүх одоо үе одоо урлагийн төвшнийг бид нэг дараас харж болж байгаа байхгүй. Одоо жишээлбэл Леонардо да Винчи хийжсэн маань юу бодож явж байгаа гэдэг бүгд мэдээллийг нэг дураас авчиж байна.
Тэгсэн мөртлөө одоо Америкт хин ихэн юу хийж явж байна? Францд юу хийж явж байна? Японд юу хийж байна? Монголд юу хийж байна? Хэрвээ мэдээлэлээр холбогдохоор бол ойлгомжтой шээ байж ш, тэ. Энэ эднэр шин хойлж утгаал нэг юм гарч байгаа. Тэрийг л үгүйс контемпорари гэж нэрлэдэг байгаа байхгүй. Тэ. Отог арт гэдэг чинь отог гэдэг үг чинь өөрөө отхон гэсэн утгатай үгний үг байна ш, тэ. Цойрн гэж юм. Тэгэхээр отог гэдэг чинь болохоор залуу. Тэ. Залуу, залуу гэдэг чинь шинэ. Тэгэхээр яг шинэ урлагийг бүтээх гэдэг шинэ арт гэдэг. Тэр нь ямар учиртай байв гэвэл одоо ч гэсэн бид нар чинь модернизм гэж ярьж байгаа. Модернизм дотор шиг олон измуд ордог. Дараа нь контемпорари гэж ярих дуртай боллоо. Тэгээд тэрний дараа отог арт гараасаа гэсэн тийм дотор айгуу том том дэндүү том зоригтой. Гэвч яг хуу том юм бодож ирж ярьж тэрнийхээ дайтай хөдлөх юм болов гэж бодсон тий. Тийм бол отог арт гэж нэрлсэн. Яг би одоо өөрөө бол ямар нэгэн хин нэгнийг одоо дагаж явдаг. Би өөрөө шин зам гаргаж явдаг. Тийм болохоор миний юм бол хин нэг дагаагүй болохоор энэ бол миний л өөрийн оо жанр гэж яриад байж хүмүүс тий. Яг энэ бол миний л юу аахгүй. Миний л өөрийн урлаг аахгүй. Тэгээ тийм болохоор би отог арт гэдэг нэр отог урлаг гэдэг нэрлэж байгаа хөө Монголоор бол тий. Хин нэг нь оо дагаад өөрөө гэнэ гэдэг чинь бол харамсалтай шүү дээ. Тэгвэл оо уран бүтээлч хүмүүс болоод яах юм бэ? Тий. Энэ чинь уран бүтээлч хүн чинь ямар ч чиний түнүүний хилдэг даваа мэгмар тийм хамааралгүй байх хэрэгтэй байхгүй. А тэрнээс тэгэхээр шин модернизм кубизм хэв үед тий тамаатай ер нь бол тий хамгийн анх тэгэж нэрлээд одоо та хэлж байгаа шүү дээ Германы ингээд уран бүтээлчч гисэн урлаг судлаач нар ч гисэн ямар том дуурж яана гэж одоо хэлжсэн ингээд одоо тэгэд бас маадгүй юу гэж байгаа бол яг хөө тэгээ тэр би ерөөс тайлбар өгөөг байхгүй нөгөө талаас онл гэд яваад байгаа энэ онл эдгэр чинь бол уран бүтээлчд үлэр самаагүй зүйл шүү дээ тий онлыг хэдэн хүмүүс гаргаж байгаа тэд нар бол өөр уран бүтээл мэддэггүй хүмүүс онл гаргаж явж байгаа байхгүй тэгэхээр юуэс нөгөө морь ундгүй хүн морь унах тухай ярьж болохгүй шүү дээ тий ямар талтыг хардаг далаал авнаар байна шүү дээ тийм чи тийм сүүлийн үед бол яг хөө одоо ингээд Германы зүгт жишээлх юм бол урлагийн том үзэгний кураторууд олон жил нөгөө мэрэгчлийн орчин үеийн урлагаар яасан хүмүүсийн одоо критик гэдэг сонсголоор яг миний одоо хийж байгаа онлыг тэд нэр баттгах гэж байгаа хөөгээр гаргаж илэрхийлж байгаа аа би зургаараа илэрхийлж байгаа тэр нь бол юу гэсэн үг вэ хамгийн сүүлийн том жишээг үл а жил болгоно 2 жилд алхам дутам зохион байгуулагддаг бинала гэж Венецийн бинал болдог. А тэрэн дээр бол одоо орчин үеийн одоо сүүлийн 2 жилд болсон бүх шилдэгүүдийн тавигддаг. Тэгээд тэр шилдэгүүдэд бол ерөнхийдөө сүүлийн баг 10 жил уран зургийг тавигдах байлцсан байсан. Ерөнхийдөө инсталлейшн ч гэдэг юм уу фото зураг видео гараад уран зураг аягуут нэлээ хойш тавьсан байсан. Ягаад гэсэн чинь тэр үед уран зургалт бол хөгжилнө гэж зогсонгүй байсан болохоор нэг хэсэг бас жоохон модноос гарах гэж үзлээ. А гэвч нэг урлагийн судлаач нар болохоор уран зураг одоо өөхөх болоогүй сэрэх цаг нь болсон гэж ярьж хэлсэн. Тэгээд яг хамгийн сүүлийн том урлаг судлаачийн дүгнэлт ихлаар ингээд отхоогийн зурганд найдвар гарч эхэлж гэнэ гэж хэлсэн. Тэгэхээр энэ бол ерөөсөө асар том одоо миний бодож ирсэн зорилготой одоо хөлөө зөвшөөрөгдөж байгаа гоё хэллэг гэж бодод байна. За кино шүүмжлэгч судлаачд гэж байдаг шүү дээ. Түүнтэй адилхан зураг судлаач хүмжлэгч гэдэг байдаг болов гэж бодож байна. Таны уран бүтээлийг тэдгээр хүмүүс яаж хүлээж авдаг вэ? Ер нь одоо шүмжлэж хүндний сэтгэлийн хөдлөлт шүмжлэлт нь юм бичнэ гэдэг чинь та өөрөө тэр хүний зүрх сэтгэлийн хөдлөж чадсан юм шин. Тэгэхээр ер нь шүмж гэдэг чинь манахаар муулах гэсэн ойлголт биш аахгүй. Муулуулт хэлүүлж яах гэдэг чинь тэр хүний нөгөө Монголын нэг бас үг байна шүү дээ. Нөгөө хүний сэтгэлийг хөндлөж чадвал хөнгөн бэрийг хөдлөх юм учир шалтгаан юм гэж байгаа. Тэгэхээр хүнийг шүмжлэлт нь юм хийнэ гэдэг чинь бол хүний сэтгэлийг хөдөлгөцөн л байгаа байхгүй тий. Тэгэхээр шүмжлэлтийг бол би айгүй сайхнаар хүлээж авдаг шүү тий. Яг нөгөө талаас нь гэж ярьж шүү. Муу нуухаар сайн хэл гэж шүү. Хилүүлэл явж байл гоё шүү тий. Тэг юм хийж байгаа хүмүүс бол муу сайн хэлэгдэн заавуулчгүй л гэдэг нь тэр чинь бол давдаг даваа нэр юм. Тэр цатник 5-6 жилийн өмнөх нэг таны өгсөн ярилцлагыг нүүдлэж яваа зураач гэд нэрлэлсэн байсан байхгүй юу? Хаа зөв. Тэр их надад таалагдсан. Яг бол ер нь би бол яг нөгөө талаас ага том соёлын элч гэж өөрийгөө боддог. А гэхдээ би соёлын элч гэж тэр нэрийг зөөхгүйгээр Монгол гэдэг үгийг, соёл гэдэг үгийг хэлэхгүйгээр хоногшуулж авахыг хүсдэг. Яг бол ерөнхийдөө дэлхийн жилх юм бол Германд бол дэлхийн бүх олон үндэстнүүд амьдардаг тийм газар л та. Тэгээд тэнд бол ингээд Монгол гэж ойрлоод юм уу эсвэл соёл гэж ойрлоод бид нэр нөгөө дарагдана. Яг л энд чинь дэлхийн том соёлын бодлогоор явагдчихж байгаа. Бас Германы өөр ихэнх соёлын бодлого гэж байгаа. Тийм болохоор
би өөрөө тэнд оршин тогтнож хат миний очисан газар болон Монгол оршиж байдаг. Тийм болохоор би Монгол гэж хэлэхгүйгээр Монголыг сурчлна гэж ийм зорилготой л да. Арай өргөн зах зээлтэй, арай өргөн ийм хүрээлэлтэй орчин сонхын тулд Германыг явсан гэдэг. Хэрвээ Монголдо байсан бол гэдэг төсөөлөл байсан уу? Уу ер нь бол тэгэж төсөөлж байгаагүй. Яг бол би эргэж анхаар урс юм тгсэн бол ингэсэн бол гэж бодох дурггүй. Яг бол өгөөсөө юм гэдэг чинь дандаа өгөгдөлтэй. Тэгээд хов цай тавилан гэж байдаг. Тийм болохоор тэгсэн бол тэгчихтэй, ингэсэн бол ингэчихтэй гэж тэгэж өөрийгөө боддгоо. А ер нь бол яг уу Монголын одоо урлаг, Монголын дуу хоолой гарах цаг нь угаасаа болцсон байсан. Тэгэл тэр нь тэгэл гард гараа гарсан гэж би ойлгож авдаг шүү дээ, тийм. Энэ үед яг уу би бол зарим нэг газар эхлэлийн тавиал явж байгаа. Цаашаа бол олон хүмүүс яг миний адилхан хаах л та. Би Монголд болохоор яг тийм нөгөө монголчууд ч бас социализмын нийгмийн одоо үзэл бодолтой тэрнтэй цахагч явдаг. Тэрний үеигөл эрдэмтэй хүн даруйхан их мөнхөн зүлгөн гэдэг. Энэ бол эртний үе байж магадгүй. Гэвч яг нь социалист нийгмийн үед тохирцог байхгүй. Бид нэрийг дарууг даруулгатай байхын тулд ийм даруйхан гэдэг үг гарч ирсэн. Дараг гэдэг чинь дарж яхих нэр болсон. Ингээд хүүхд болгоны ингээд томатос суудагдаг тийм. Ийм хүмүүжлэр өссөн. Тэгэхээр бид нэрийн нөгөө тийм болохоор энэ Монголд очиад нэг жоохон том юм яриад ингээд өөртөө ихтэй ярихлаар энэ ямар өнгөрөө байж гэдэг юм уу жоохон үсмэс нь буурал морал хүний үгийг сонсох төртөө болсон тийм. Тийм болохоор би Монголд болохоор яг үгүй тийм айгуу яг тэр их мөрөн дөлгөн гэдэг шиг байдаг байсан. Монголын өөрийн гэсэн сонгодог урал бол гайхамшигтай сонголт урлууд байж байгаа ш. Бид нар бол ерөөсө хийсэн юмтэй бахархах бахархалтай үндэстэн байхгүй тийм. Тийм болохоор Монгол хүмүүс ингэж хэлэх хүн бахарх зам байгуул бардам зам ерөөсө илүү биш байхгүй. Бүгдээрээ одоо нэг юу гэдгийг нөгөө эрдэмтэй хүн даруйхан их мөрөн дүлгөн гэсэн нэг үзлээс салах хэрэгтэй байхгүй тий. Тэгжээж нөгөө тэгжээж бидний нөгөө нэг дотор байдаг энэ Чингис хааны гаргаж ирэх хэрэгтэй байхгүй. Энэ Чингис хааны үед яаж бид нар хүчрэг байсан гэдэг чинь бахархах бахархалтай хүчтэй байсан болохоор бид нар тэрүгээр хүн чинь ерөөс сэтгэлийн амт байхгүй. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Чи өөртөө их хэр итгэж чинь чи юу бодож чинь энэ чамаг илэрхийлнэ. Миний хүний сэтгэл чинь тэгэл яг тэрэнд итгэнэ гэдэг чинь цаана нөгөө орчин үеийн хэлгээ нөгөө эрчим чинь явагдаж байгаа хэрэг. Эрчим гэдэг чинь бол монголоор энерги гэсэн утгатай үг юм байна л да. Тэгэхээр эрчим явагдаж байгаа. Тэгээд чи юу бодож чинь юу сэтгэж чадна чи тэрнийг авах хэрэгтэй. Авна шүү дээ. Энэ чинь нөгөө талаас бол буддийн философи шүү дээ. Тэ? Би нэг газараа дасаа зогсоод тэрнтэй сэтгэл ханддаг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө жилд одоо 12 сар гэдэг бол би жилийнхээ нэг 7-8 сард Берлинд амьдардаг. Үлдсэн сар бол ингэж нүүдэл сумаахтай байдаг. Тэгээ одоо л яг дараашийн алхам хийх цаг нь болчиход байгаа. Яг бол тэр хавь нөгөө нэр хүндээ олоод одоо шүтэн бишэр гэж гэдэг юм уу өөр юм гэсэн хөрөө олоод ирчихлээр дэндүү амьдрал дэндүү одоо шин даалгавар шин одоо бэрхшээлийг одоо шаардаад байгаа хөөхгүй. Яг бол дэндүү одоо урлаг гэдэг юм чинь бас жоохон бэрхшээлтэй байжээч шин юм гарч ирдэг. Бид нэр одоо ингээд жижигрээл ингээд жижиг юм бодоод манайх жижиг юм уус гэдэг юм уу ингээд янз янзын соёлын бодлогын төртөл яваад байгаа бол тэгэл улам жижигрээл уусан шүү дээ. Тэгэхээр бид нар шиг ин өөр юм гэсэн том түүхтэй бардам түүхтэй юм юу дэлхийд хаа байгаа юм бэ те? Харцуулах цөөх шүү дээ. Тэр нүний гүрний ойлголт гэдэг дээр чинь бол яг дэлхийдэр энэ дэлхийн хүн төрлийн түүхэнд юм гүрэн гэсэн ойлголттой их цөөхөн үндэстэн нэг нь Монгол үндэстэн шүү дээ. Тэг Монгол орн те. Европын хит хитэн хотуудад өөрийнхөө үзэсгэлэнг гаргаж ирсэн. Яг зүгээр яг би өөрөө очиад бүтээлэд нэрээ гаргаж ирсэн бол 15 байдаг. Хамгийн анхнаа хөлийн чанд гаргасан үзэсгэлэн нь. Яг хамгийн анхны хөлийн чанд гаргасан үзэсгэлэн бол Японд 2001 оноос 2004 онд би гарах үдчил болгон гаргасан. А тэгээд энэ тэгэхэд гаргасан. А тэгээд яг би даса өөрөө очиад би даса үзэсгэлэн бол Германы Фрайбург хотод яг нөгөө нэг дор хоёр үзэсгэлэн гарч ирлээ. Нэг нь музейд, нэг нь болохоор тэнд байдаг Монголын соёлын төв гарч ирсэн. Хөлийн чандтах за урлагийн энэ салбарын зах зээлд оршин тогтнох хэрэг хэцүү байсан байна. Юу нэг хавтад дэлхийн урлаг бол яг Европын үзэл бодлоор Европын удирдлагаар явдагхгүй. Тэгээ ерөнхийдөө тодорхой төвшөнд хөрөөд ирэхлээр ойлгомжгүй тийм нэгдлийн жоохон тийм мафийн зохион байгуулалттай юм шиг нь орчдөг байхгүй. Яг бол нэг нэгнийхээ одоо жишээлбэл за нэг бүтээл нэг 20-50 мянган евро болоод ирэхлээр шал өөр тогломын дүрмээр өөрчлөгдөж эхэлдэг. А тэр нь тэгээд айгүй ойлгомжгүй тийм дүрмээр явагдчихдаг. Тэр ойлгомжгүй байгаа нь энэ тэр нууцлал нь байгаа байхгүй тий. Дүрмийг хэн зохиож байна? Дүрмийг мөнгөтэй баян хүмүүс зохиож шүү дээ. Хүчрэх хүмүүс зохиож байна.
тий. Саятнууд одоо мап одоо юу гэдгийг эн тентхийн одоо цуглуулгач нар ийм хүмүүс чинь л дөрмөө цохооч нь мөнгө мөнгө гэдэг чинь эрхчлөөгөөс гадна эрх мэдэл тий. Тэгэхээр мөнгөтэй хүмүүс л цохооч шүү дээ. Тий. А миний одоо бол яг тэр мафийн нэг юм л орцсон шүү дээ. Юу нь бол тий. Манай одоо герман айзууд бол асуугаад байдаг шүү дээ. Гэхдээ чи хитэй ажилчин тав. Чамаас ингээд сард л ингээд шкаф шиг том том зургнууд ингээд гарч ирээд байгаа юм. Тэгсэн мөртлөө нэг ирсэн зураг одоо болгоныг ингээд юухан чанарын хувьд бол ерөөсөө улам сайжраад байна гэдэг юм уу. Тэгээд хэдэн ажилчтай байгаад юм. Би болохоор ямарч ажилчин байхгүй. Яагаад гэсэн чинь би өөрөө нөгөө хүнд одоо тайлбарлах үг олдохгүй юм одоо бүтэ энэ өөр айгу абстракт хийсвэрээр орж ирдэг имиж нь хүн тайлбар чадах. Тэгэх юм бол баг өөрөө тайлбарсараад хамаг цаг алдчих. Тэр өөрөө эртхэн шиг босоод ажилдаа орчихсон яж гэсэн дээр. Хоёрдугаар тийг яг мэдээч уран бүтээл гэдэг чинь төрөх цаг нь бол төрн. Тэгээд тодорхой хугацаа шаарддаг гэдэг юм ойлгож байна. Таны бүтээлийг олон улсад ер нь үзэгчэд хэр хүлээж авч байна. Ер нь хичнээн улсад бас маш олон улсад үзэсгэлэнгээ гаргасан гэж сонссон. Тийм. Миний бүтээлүүд чи очиж байгаа газар зөндөө очисон байх шүү дээ. Тэгээд ер нь тоо бол нэгтгэж чухал биш аа. Чанар ч юм уу тэгээд өрөөсөө ингэж нөхцөл байдал бүрдэл явж байгаа бол тэр нь тооны хөдөлгөөн 3 үзэглэн гаргачлаа 30 үзэглэн гаргачлаа энэ бол ер нь тийм чухал зүйл биш шээ. Гол нь чанар тий. Гол нь чанар бас чухал биш. Чанарын төлөө явж байгаа шээ. Зүгээр л хүний сэтгэлийг хөдлөж чадчих хэвээр байхгүй. Энэ бол тэрэн дээр ч хүний сэтгэлийг чанартай хөдөлгөлөө чанаргүй хөдөлгөлөө гэж ярих бол шок зүйл шээ тий. Бас нэг зүйл анхаарал татсан тэрний юу гэхээр Монгол хүн анх удаа хилийн чандад хувийн галерей байнгын ажиллагаатай хувийн галерей байгуулсан байгуулсан гэдгийг нас их анхаарал татчихсан. Би ерөнхийдөө Германд бол яг нэг урлагийн менежментийн чиглэлээр сурсан. Урлагийн менежмент гэдэг чинь асар тоо нэг айгүй том сэдв байхгүй. Тэнд ч урлаг судлал ордог. Тэгээд эдийн засгийн хууль бүх юм ороод менежмент гэдэг юм чинь орж ирдэг байхгүй. Тэгээд яг миний нэг өөрийн сонирхож байсан сэдв болохоор музей байгуулах. Тэгээд музей яаж байгуулах гэдэг яг музейч жижигрэх юм бол галерей болно. Яг галерей асуу соёлын төв, хуулийн ямар зүрийн асуудал байдгийг, маркетинг ямар ямар асуудал гардгийг бүх юмыг нь судалсан багчаа. Тэгээд сургууль сурч байхдаа. Яг сургуулаа төгсчөөд яг ийм мэрэгжлэр эзэмшж байгаа одоо тийм сургууль гэж дэлхийдэр байдаг байхгүй. Энийг болохоор яг өөрөө би даач эзэмших хэрэгтэй байдаг. Яг энэ чиглэлээр мэрэгжил эзэмшсэн болохоор би сургуулаа төгсчөөд зүгээр нэг дипломтай байх хэрэгсэл болохоор галерейга байгсан байна. Өрийн хувийн галерейтэй. Яг зүгээр яг урлан л ахгүй тийм. Тийм. Би юмыг ер нь хувийн болохыг дурггүй. Яг л би ирд хүрсэн хорвоо гэдэг чинь бол богинох шүү дээ. Тийм болохоор чи ямар нэг юм битгий өөр юм болго гэж байгаа байхгүй. Тэр үеийг л мэдрээд байх хэрэгтэй. Энэгүүд талаас юу байхгүй. Чи юм цуглуулах болох нь тэрний наадах чиний проблем шүү дээ. Тэгэхээр проблемээ салах би бол бүгдийнхээ төрөөс хэлсэн. Тэгэл лаалгатай болох бол яваад өгч. Тэгвэл тэнд чинь нэг машин хоёр машинтай хүн хоёр проблемтэй ш. Гурван машинтай бол гурван проблемтэй. Гурван хүүхэнтэй нэг гурван хүүхэн гурван проблем. Чинь проблемууд байхгүй. Тэгэхээр проблемээс өөрөөр ашрах тасан л. Тий, салах хэрэгтэй байхгүй. Нэг гар утас, хоёр гар утастай бол хоёр гар цэний хэлэх гэж проблем. Тэгэхээр проблемын дунд явж ш хүмүүс. Нөгөө бол ерөөсөө өөрөө өөрийгөө боол болгож байгаа байхгүй. Тий. Би бол тэрний эсрэг явдаг. Боолж өгөл юмыг эзэмшихгүй. Тэгээд тэр үед мэдрэмж одоо тэр үеийнхээ мэдрэмж цагаа ашиглаж явах хэрэгтэй. Тэгээ миний зураг галерей бол яг хаа Германы одоо Герман Берлин тэр үед бол 500 галерей байсан. Тэрнээс айлгарч ирсэн юм нь болохоор Монгол хүний байгуулсан дэлхийн урлагийн галерей. Би зөвхөн Монгол Монгол гэж яваагүй байхгүй. Яг бол би бол бас жоохон арга зэрэг хэрэглэж байгаа. Ягаад гэсэн чинь би төрк уран бүтээлчийг үрж авч уран үзэсгэлэнгийн зохион байгуулжсэн Герман, Швейцар, Австр тэгэл Перугаас ирсэн уран бүтээлчний үзэсгэлэн гаргаж байсан. Тэр нь юу гэвэл Перу гэж одоо гарсан уран бүтээл Перу гэдэг одоо уран бүтээлч хүн уран бүтээл хийж ингэхэд тэнд амьдрал өөрийнх нь одоо байр сууриа олцсон цаанаас Перу гэж улс үүсэж байгаа шүү дээ. Тэр хүний дайлмд тулаас Монголоос сурцлцсан байхгүй. Миний үндэслэнгийн тайгунд үсэн гарч байгаагаар Монгол гэдэг юм цаана оршиж байгаа хэллэхгүйгээр олон улсад за одоо өөрийн гэсэн урлантай байна гэдэг бол энэ бол бас магадгүй нөгөө нэг яг энэ салбарт хүчин зүтгэж байгаа хүмүүсийнхээ хэмжээнд ч гэдэг юм. За мэдээж бас уран зүйн таартай дэлхийн хүмүүст ч Монгол улсаас сурталчилж байгаа бас нэг хэлбэр баг тий. Яг урлан гэдэг чинь зүгээр л байр сав шүү дээ. Тэгэхээр урлан гэвэл хинч мөнгөтэй хүн болгоно төрөөс нь төлөөлөв авчих зүйл байхгүй.
Тэгэхээр урлан бол ерөөсөө юу ч зүгээр хоос орон за байшин байхгүй. Зүгээр л яах вэ? Таны юу хийж байгаа тэр чинь л чухал байхгүй. Ха? Та сурталчилж байгаа юм бол сайхан нэрийг. Гэхдээ яах вэ? Ер нь бол яах вэ? Тэгж ингээд бид нэр ингэж тов толгод юм байна. Би бол дэлхийн иргэн шүү дээ. Тэгээ бид нар тэгж харах хэрэгтэй байхгүй. Угаасаа Монгол Чингис хаан ч гэж хэлсэн. Дэлхийг бүгд ингээд галбаалчлах гэж үзлээ шүү дээ. Шашин шүтлэг бүгд ингээд нэгдэх гэж үзэж шүү дээ. Энэ үзлээс ороод бид нар одоо Монгол Монгол гэж яах вэ? Монгол төрөнгүүд өвөр хаанга, ар хаанга, хантих ингээд явж байгаа юм. Ингээд жижигрээд байхгүй. Тэгэл сайн арах юм бол 70-р сургууль, 50-р сургууль, 40-р сургууль, тэдэн мянгад ингээд хачин юм болоод ахын. Тэндүү жижигэн хачин юм ингээд асар их проблемууд үүсгэдэг байгаа юм. Гэхдээ тэгэж харахаа болчих хэвээр байхгүй. Тэ? Тэгэх юм бол өөрийгөө арай зарим нэг проблемоос салгаж штэ. Яг проблем бол байнга байж байгаа штэ. Тэгээ харах үнцгч нь л өөр юм. Тийм бол флор урлан бол зачим шаардлагатай юм тийм эсвэл чиний бүрдэн бүтээх байр савлахгүй тий. Тэгэл одоо бас тэр хүний нөгөө одоо өөрийнх нь сүтэн бишрэгчдийг нөгөө өрөөд өөрөө тэр чин намтартай хүн байгаа тэр хүний одоо хүрээний хүмүүс Монгол гэдгийг танигдуулахын тулд тийм маркетинг хийсэн байхгүй. Тэгэл үзсэн гарахад чинь Перу тэгэд Герман Берлиний уран бүтээлч нар ирдэг. Дандаа шинэ танилуд шинэ хүмүүс ирдэг гэсэн. Тэгээд нөгөө отхоо гэдэг галерист нь монгол хүн байдаг. Тэгээд хүмүүс ойлгодгүй байсан байхгүй. Перу та одоо монгол хүн германд өндөрдөг монгол хүн гэдэг. Германд төрж өсөөгөө те. Тэгсэн мөртлөө Перу хүн үзэн гардаг гэдэг. Айгу сонин содон юм болж байгаа юм. Тэрээсш монгол гэр Перугийн нэг галерист тэнд галерей байгуулсан бол болж бол Перугийн урлагаа гарах гэдэг. Тэгээд амархан импорт өгөх. Наад бол нөгөө дэндүү жижигнийг харж байгаа юм. Урлаг гэдэг чи айгу том салбар. Тэгээд одоо орчин үеийн урлагд бол Монголын урлаг, Германы урлаг гэж ярих одоо бол энэ хугтун байж болохгүй болсон зүйл. Ягаад гэвэл ингээм юм үндсэхгүй зүйл байж болохгүй. Ягаад бол урлаг гэдэг чинь тэнд цагсаашгүй орцсон баг. Гэдэг. Нэг нь бол хүн гэсэн цурал зураг. А нөгөөх нь туйран төвөргөө.
А зөв туран. Тийм, туран төвөр гонго. Яг энэ хоёроос бол яг таныг ингээд олж харах гэж би хичээсэн л дээ. Зөв зөв. Яг тэр хоёр нэг нэлен том хэмжээний ажлууд л та. Туран төвөр гонго үйл одоо 1999 оноос гараад одоо хүртэл явж байгаа ажлууд байгаа. Тэгээд яг 99 онд хамгийн анхных ажлууд бол Австрали төвөр явцсан. Тэгээд ерөнхийдөө туран төвөр гонго гэдэг чинь цаана Монголын саялын болгож байгаа байхгүй юу? Монголчууд ер нь туран төвөрөөр дэлхийг байлдан дагуулсан шүү дээ. Галц зэвсэг хартал. Тэгээд а одоо нөгөө машин техник хөгжөөд бид нар чинь төөрөө төөрөндөө үлдсэн байгаа. А тэгээ би нэгэн цаг төөрөө төөргөнөөр монголчууд дэлхийг дунсгаж ирсэн бол одоо соёл урлагаараа тий гарч ирээ гэсэн. Энэ уранд урлаг гэдэг чинь хүний сүнс ахгүй. Сүнсийг авч явдаг зүйл. Яг би бүтээгээ дууссан гэдэг утгаараа төөрөө төөргөн гэдэг яг энэ бүтээлтэй хэдийгээр хугацааг зарцуулсан. За нөгөө төөр яг энэ бүтээлээрээ дамжуулаад юу хэлхийг зорьсон юм бэ? Бас их гүнгүнзгий утга агуулгатай санагддаг л да. Яа тэр тэр үед бол тойрон төөргөн гэдэг үгийг анх сонсож байхад надад айгүй тийм хөгжмөлөг монгол үг байхгүй. Юу нэг тойрон төөргөн гэхээр Чингис хааны үеийг санал төрдөг байхгүй. Тэгэл монголчууд тойрог морио тахвал морио гинго гэж орилдлаа тэгэл тэгж явж ирсэн нөхдүүд чинь гэг гинтхэн нөгөө дэлхийн гарц руу гарч явах дан хийгээл. Яг хоо үндсэндээ бол монголчуудын дандаа проблем нэг проблемыг дарах гэсэн тэгээ дараагийн проблем руу орж ирсэн л да юм шиг ерөнхийдөө. Яг нөгөө нэг одоо хөрш улсууд нь монголчуудыг хөдөөж шарахгүй байснаас л болсон зүйлүүд байхгүй ерөнхийдөө. Монголчууд ч өөрснөө дипломат харсаад тохтойх гээд яг нэг төвшөнд харах гэсэн нөгөө үед нь ойлгохгүй. Тэгээд ерөөсөө ийм үүссэн зүйл шүү дээ угаасаа. Тэгээд тэр монголчуудын хөчөрхөг үеийг ингээд санахлаар ингээд төөрөн төөргөн гэж санаанд ороод байдаг. Төөрөн төөрөж аягүй хөгжмөлөг үг. Тэгээд би тэр үгийг бодоод би өөр их бүтээлүүдэд төөрөн төөргөн гэж нэрсэн байхгүй. Чингис хааны хөлсөө үг гэдэг шүү дээ. Сэтгэлийн эзэмшүүл би энэ хаалтгүй гэдэг. Тэгэхээр бид нэр урлагаар бид нар сэтгэлийн эзэмш таашаал бүх юмгийн эзэмш чадах юм бол бид нар би энэ хаалтгүй. Яг энэ зорилготой. Аа тэгээ яг хуу ер нь болоо яг хуу би сүүл рүүгээ бол зураг төрийн төвөргөн хүм мөнгөс нэрлэхээ байсан. Яг хуу өнгөрсөн жилээс бол ер нь зүгээр зураг гэж нэрлэх. Зураг 1 2 гэдэг яваас тэр цаанаа бас нэг тийм юм аа болох. Монгол үгийг ертөнцийн шиханд хоногшуулъя. Миний гарч байгаа уран бүтээл болгонд дандаа монгол нэрээр нэрлэгдэж байна. Хоёрдугаар тэр нь гадны хүмүүс шат ойлгохгүй а зураг гэдэг үгийг ингээд баян одоо үгний хүчээр татгадаж байгаа гэсэн үзэл бодлын үрд яаж байгаа. Одоо тэгтээ тэр чин төрийн төвөргөн биш болсон шүү дээ. Надад моднаас гарцсан байхгүй. Төрийн төвөргөн гэдэг юм чинь. Одоо тэр чин бас нөгөө талаас дэндүү баригдмал сэтгүүтэй болж байгаа. Одоо бол орчин үед чинь машин төвөргөн шүү. Машины утаа тэгэл моторын яаш тэгээ нөгөө Чонмын хэлсэн үг шүлэг гэдэг чинь монгол гэдэг. Монголын дуу бол моторын дуу биш. Мордон ардын хэмэрэгсэгсэн төрөнд төгөл ингээд тийм энэ үгнээс чинь би айгүйх нүүр өөрийнхөө одоо юу гэдгийг ишүрчийг авч ирсэн юм байна л да. Яг энэ төрөнд төгөлгөөний чинь бас нэг хувилбар нэг хэсэг нь тэр тууш нисч бодлоо. Энэ тууш нисч бодлох бол миний одоо төрөнд төгөлгөөний хамгийн том хэмжээтэй бүтээл. Тэр чинь 7 м хорыг харцсан 4 төч. Таны бүтээсэн хамгийн том хэмжээний бомбар. Хэмжээний явж юу? Хэмжээний үед яг энэ тууш хотелийн нутаг минь хөлөг минь гэж зураг байж байгаа. Тэр бол 92 7 м 20-ыг харьцан 440 хэмжээтэй тийм зураг байж байгаа. Тэ. Энийг яагаад нутаг минь хөлөг минь гэсэн бас ойлгоно. Дотроо айгүйх бодож битсэн байхгүй. Яагаад гэсэн чинь энийг сага яриад өгч. Энэ нэгдүгээр дээ тууш хотелийн зураг байгаа газар чинь нөгөө нэг энерги эрчим гэдэг тийм. Тэгээ сайн эрчимнэр байдаг оршдог газар байхгүй. Яагаад гэсэн чинь Монгол улсын хэвлэх үйлдвэртэй Сүхбаатарын байгуулсан Монгол улс өвсгөн байгуулагдаад хэдэн анхаж яах шаар гурдтай хэв байгуулагдах байгууллага нэг нь улсын хэвлэх үйлдвэр гэсэн. За хэвлэх үйлдвэр маань чинь 1990 он хүртэл тий бүх ном сонин сэтгүүл энд хэвлэгдэж дэлхийд тарсан. Эхлээд Монгол тараа дэлхийд тарсан. Бүх эрдэмтэн сургуулиуд энэ хэвлэлээс гарсан. Эхлээд тэр энергиуд чинь энд л байж байгаа юм. Яг л тэнд чөөмжлэгдэж хэвлэгдэж гараад таарсан соёлын өөр гэгээрүүлсэн газар чинь тэр байхгүй. Тэгэхээр энэ энерги бүсдэр чинь миний зураг байж байгаа байхгүй. Нэгдүгээр тэрийг би дээд болохлаар би энерги бүс гэж боддог юм л да. Хоёрдугаар яг хөө те би наны эмээ Сүхбаатар улсын хөлөг үйлдвэр байгуулад нэг хэдэн ажилд авах тэрний нэг нь манай эм байсан байхгүй. Норос Оронга гэдэг. Яг хөө альбины ясны тоо нь бол цэвэрлэгч гэсэн ажилтайсан болохоос нөгөө канонд гардаг бумаа шиг л охин байсан байхгүй бүгдийг хийж явдаг.
Тэгээд тэрний дараа манай ээж төрөөд тэгээд ээж манай аахтай Монгол улсын хэвлэг үлдвэр танилцсан. Тэгээд танилцаад би гэдэг хүмүүстэй. Тэгэхээр миний буур байхгүй. Би одоо буурэ гэдээ 2 дугаар эмнэлэг оролтой штэ. Тэгээд миний үүссэн газар юм буур. Тийм болохоор би тэгсэн байхгүй. Энэ миний үүсэл юм байна. Тийм болохоор энэ нутаг минь хүлэг минь гэж нэрлэгээд гэж бод өг гарч ирсэн юм. Энд дөр бол яг юу гэж нэрлэх үү гэсэн дээр аявих бодсон. Байшлаа сонгочоод нэр өгсөн байна шүү дээ. Юм хийчихээ дараа нь бодож сунгаж байгаа. Яг хоёун бас нэг нэг зориулсан зориг тахтай ярьж байгаа бүгдээрээ шийдсэн юм л даа. Одоо бэлгшээж гэсэн үг шүү дээ. Нөгөөдөр яг энэ бүтээлээрээ дамжуулаад юу хэлхийг зорьсон юм бэ? Бас их гүнгүнзгий утга агуулгатай санагддаг л даа. Гэхдээ ер нь би зургаараар ямар нэг юм хэлье гэсэн бодлоо гэдэг шүү дээ. Тэ. Зүгээр хүн хүний өөрийн авалт нь өөр хэвгүй. Тэгэхээр би нэг юм хэлэхсэн надад ямар ч тийм юм байхгүй шүү. Тэгээ бодоод явах юм бол би тэгэхээр миний санаач айгүй хязгаарлагдсан мэт шүү. Тэгэхээр би айгүй хязгаарлагдсан мэт байгаа хэвгүй. Тэгэхээр ямар нэг юм хэлэх санаа надад бол байхгүй. Тэ. Тэгээд ерөнхийдөө тэнд нэг 60,000 морд байгаа юм болов уу гэж бодоод байдгийн. Хүмүүс авах судалж тоолж үзсэн гэсэн яг зүгээр баримжаалаад. Яг хаа даал гэдэгт хойхгүй юм. Тэгээд 70,000 морь гэд нэрсэн тэр. Яг ерөнхийдөө нөгөө би нэг юм гэдэг чинь дандаа учир занцантай. Тэгээд би миний одоо тойронд хөргөн бүтээсэн урчаа занцаа нь бол миний түүх сонирхдагтай холбоотой. Яг Чингис хааны үед бол ийм бодол байсан. Нөгөө Монгол хүн морьтой бол алдахгүй гэсэн тийм үзэл бодол байдаг гэсэн. Тэгээд Чингис хааны үеэс эхлээд Өгөөдөй хааны үед жоох их хамглан үүс дайнд залуу багстай үед Монгол хүн болгонд одоо хоёр хөдөлгөөн морьтой байх хэрэгтэй гэсэн тийм хууль гарсан. Ядуучдыг тэтгэх сан гаргаад одоо ядуу хүн болгонд эрэгтэй эмэгтэй болгонд хоёр морь гэдэг байсан. Тэгээд Монгол хүн хоёр морьтой хөдөлгөөн морьтой хэм бол алцахгүй. Өөрөө аваа авчихсан гэсэн тийм ойлголт явуулсан байна л да. Тэгээ одоо их орон манай Монгол орон намайг төрөө төргөнө гэж яхад нь 2 цай гарна та гэж ярьдаг байсан. Тэгэхээр би бодсон за хөдөлгөө морьт бол биш юм байна те. 2 цай гарах хүнтэй тэгээд нэг 3 цай орчим морьтой адуус хэрэгтэй гэж үздэг байсан. Тэгээд ядаж хөдөлгөө морийг нэгээд өчгийгээд дотоороо тийм ариухан бодлоор яг ингээд сонсоод бол айгүй тийм элитэнтэй ч юм шиг мөрөглө цаана болохоор яг тэрэндээ би айгүй итгэсэн. Тэгээд ерөнхийдөө одоогийн байдлаар бол яг нэг ширхэж тоолох юм бол 2 цай орчим морь зурсаад байгаа юм байна лээ. Тэгэхээр ерөнхийдөө Монгол орон байна уу 3 сая хүнтэй 3.5 сая морьтой. Тэрнээр миний 2 сая нэмтгэх юм бол 5 сая гэж байна шүү дээ. Тэгэхээр баг хөдөлгөөд морьтой болж байгаа шүү. Тэгэхээр одоо бид нэрийн сэрх цаг болсон л гэдгийг тэр мессежээр хэлдэг байгаа байхгүй. Өөрийн гэсэн бүтээлээ за мэдээ сэтгэл зөрөхөд зориулад бүтээж дуусчаа түндэ онсон нэр өгнө гэдэг бол маш хүнд ажил болоо гэж бодож байна. Тэгээд дээрэс нь таны өгж байгаа нэрнүүд стайл нөгөө хилдэг шиг минималист гэдэг шиг тийм өрмөц байгаад итгэл та. Тэгэхээр яг би нэг ямар нэгэн юм бодоогүй хийцсэн болохоор чинь тэнд чинь нэр өгөх юм уу шүү дээ. Тэгээд би сүүл рүүгээ за зураг гэж нэрлэчихсэн байна. Зурагт чинь яг л энэ чинь зурсан зураг юм аа л гэж аахгүй юу. Тэрнээсээ ч тэр чинь дотор сэдвүүд төрлөө нь ерөөс орсонгүй шүү дээ. Яг Монголоор нэрлэж байгаа учраас гадны хүмүүс бүтгий ойлгоосаар гэсэн байна. Зураг гэдэг. Тэгээд зураг гэдэг гадны хүмүүс ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр бүр гоё байхгүй. Тэ. Түүнээс гадна бас нэг онцгой уран бүтээл гэдэг нь хүн. Тэ. Хүн зураг. Тэр их санам одоо ингээд ерөнхийд нь ингээ харахаар өнг харагддаг тий. Өнгөний цогцол одоо нэг тийм ерөнхий юм юу харагданаа. Яг тулаад очихоор их тийм ирээцээ эргүү юм шиг. Зарим хүмүүсийн хувьд бол их ирээцээ эргүү. А зарим хүмүүсийн хувьд бол одоо их сайхан гоо сайхан ч гэдэг юм уу тий. А зарим хүнд бол энэ үг байна. Энэний цаан тий. А ямар нэг зүйлийг хилээд байна ч гэдэг юм уу тий. Ингээд хүн өөр өөрийн хараал хүлээж авах байх л та энийг энэ санаа яагаад анх орж ирсэн бэ? Тэр яста сайхан санаа. Нөгөө одоо таны надад хэлж байгаа санаа шээ. Яг хүн зургийн бас энэ хоёрс бас хүн зураг шүү дээ. Их том хэмжээ дээр байдгийн хамгийн анхных нь миниатюр жижигнээ гарсан байт. Энэ хоёр чинь хүн 2 3 болоо 4 5 байхад. Яг энэ зургийг би Монголын уран зургийн галерейд бэлгэлсэн шүү дээ. Энэ хуучны ууган зургууд юм аа нэг хүн зургууд. Хүн гэдэг чинь яг одоо хүний ирээн дотроо могоон ирээн гадна гэдэг. Гэтэл хүн бол ерөөсөө аратан амьтан хөгтөн амьтан. А тийм аратны хаан бол арслан биш хүн тий гэж би өөрөө боддог байхгүй. Тэгээд хүн бол ерөөсөө нөгөө бурхан бос чөтгөр тий. Тэр хүний ирээнийг дотор нь байгаа ирээгнийг гаргаж ирсэн ихний хэлж. Яг нүцгэнээр юм болохоор айгүй хүмүүс ингээд нүцгэн болоод ирэхлээр юм өннөн болоод ирэхлээр хүмүүс тэрнээс ичдэг байхгүй. Тийм болохоор ингээд нүцгэн хүн хараад ичдэг тий. Одоо ингээд гэхдээ магадгүй ганцаар нэж байхдаа харах туртай байж болох шүү. Тэгвэл таныг би нүцгэнээр сууж харах юм бол би дуртай шүү. Гэхдээ энэ хүмүүс харах юм бол би харж чадахгүй шүү. Энэ ахгүй. Тэгэхээр хүн өмнөөс дандаа цухтаж явдгийг би хэлж байгаа байхгүй.
Яг маа энэ үнэн чи энэ байна гэд. Яг миний сайхан өөрөө сонирхол бол та өөрийг яаж олж хараасаа тий. Тэгвэл үн гэдэг чинь өөрөө айгүй хүчтэй зүйл байхгүй. Одоо үг гэж айгүй хүчтэй зүйл шүү дээ. Үгээр хүнийг үйлүүлж болно, үйлүүлж болно, хөшрүүлж болно, залуужуулж болно, унтуулж болно, сэргэж болно гэж ярьдаг. А тэрэнтэй адилхан үнг бас тийм байхгүй. Үнгийг хүмүүс айгүй дутуу үнэлээд байдаг байхгүй. Үнг хүнийг бас унтуулж, уурлуулж, галзууруулж, цэхэрүүлж болдог байхгүй. Үнгний цаанд тийм хүч байдаг. А тэр хүч бол сонирм өөр мэдрэмжтэй өлгөнөр орж ирдэг байхгүй. Тэрийг тэр хүмүүс бол мэдэрхгүй. А тэр бол хүний амьдны инстинктив гэж байдаг. Тэр нөгөө оюунаас цааш байхгүй. Тэр мэдрэмжээр үнгийг хүлээж авдаг. За гаргасан бүтээлүүдийг ингээд ажиллаж хаад хамгийн урттай 9 м 3 м-ийн өрөөнтэй гэхэлэр энэ ингээд асар их цаг хугацаа зарцуулдаг бүтээл гэмээр ажиглагдчихж байгаа байх л та. Тэгэд энийг ингээд хин нэгний оролцоо байхгүйгээр ганцаараа бүтээдэг. Гэтэн бас их сонирхол. Тийм яг бол юу нэг сонир миний ажиллаж чинь бодлого бодлоод байхгүй. Тэгэхээр би юу хийж байгаагаа мэддэггүй байхгүй. Тийм болохоор би яаж хүн зааварлах юм бэ? Тэ ажилчин хүсэл зааварлахгүй ш. Хоёрдугаар юм хийж байгаа хажууд нэг хүн харагдахлаар надад айгүй сад болдог байхгүй. Тэгэхээр би өөрөө ингэж тэмцэлдэж хажууд нэг хүн болтгоноод хөдлөх юм бол тэгэл тэр онгод гэж байдаг бол тэр шалгал бол яваад өгч байгаа байхгүй. Тэгэхээр ерөөс миний хийх ажил бол хийж байгаа юм бодохгүй шалтгаан байхгүй. Учир шалтгаан. Тэгэхээр бодлого бодлохгүй. Одоо ингээд харж байгаа одоо хялаа гэж ярьдаг штеп. Гүлрэн гэж ярьдаг. Гүлрж байгаа юм чи ингээд урдхаа юм харахгүй хэлж байгаа штеп. Тэгээ би бүтээлээ гүлрэлт зурдаг. Гүлэр зурна гэдэг чинь тэр зурж байгаа зургаа харахгүй хичээдэг байхгүй. Ойлгомжгүй юу? Үнэхээр ойлгомжгүй. Тэгэхээр яг ойлгох цаг нь болоо гэж болох байхгүй тий. Аа тэгэхээр тэр хийж байгаа юмгаа бодохгүй энэ төлөө тэмцэл чинь л миний бүтээлүүдэд гаргадаг байхгүй тий. Таны уран бүтээлүүд гэдэг юм гэхээр яг энэ хоёроос гадна бас чөлөөтэй өөр уран бүтээлүүд бас хийдэг болов. А үнэн нь бол бурхан зураг зурдаг байсан. Хит хитэн одоо баг хитэн зураг вэ? Яг нь ер нь 600 орчим бурханы цогц бол хийгдсэн. Дээр нь комик ном байгаа. Тий. Яг нь энэ нь бол яг нэг бурханы зураг бол би яг тэнчэнэс би зурж сурах техникүүдээ эзэмшиж. Тэн дээрээс би одоо бурханы зургийг би шашинлаг талаас нь биш урлаг энэ бол бас нэг уран зургийн маяг гэдгийг авч яаж энэ нарийн зурдаг юм а яаж энэ будаг модгийг хольж хутгаж нийлүүлж гаргадаг энэ ухааныг сурсан. Бурханаас бурхан зурна гэдэг бол бас нилээдгүй хүнс зөрөг шаарддаг болов гэж бодож байна л та. Тэг яг зөвөр нөгөө буруу зурш бол алдас болно бол ингээд юм ах. Би бол ясан штэ бурханы зургийг зурхаас өмнө би яг би бол нөгөө манай ээж яв гэд манай гэр бүл их юм бол за тэгээ имэ ер нь их шүтлэгтэй хүмүүс боддیں۔ А би тэгээд бурханы зург ингээд сонирхоод ихлэхлээр чинь хүмүүс та буруу зурвал алдас болох шүү дэр гэж хэлсэн. Би тэнгуү тэр үед бол өөрийгөө энэ бурхны зурагч нь урлаг. Тэгээ одоо нөгөө уран зураг гэдэг класс нь бол маш техникийн нарийн ажиллагаатай юм байна. За би тэгээд энэ одоо энийг зурхын тулд энэ бурхны шашин руу орох юм бол болохгүй юм байна. Тэгээ тийм болохоор би өөрөө өөртөө за би ингээ бурхны шанснаас ингээ гарлаа гэд гаргаад би өөрөө өөртөө л хийсэн шүү дээ. Бод намайг төрөхөд хүүх ээж аа намайг боддоо болов гэж асуугаагүй шүү. Би яг чихгүй тэнд төрцсөн байна. Тэнгүүд нь би бодсон. Надад тэр техник, тэр нарийн ажиллагаа, тэр зураасыг мэдээж байгаа мэдрэмжүүд таалагдаж байсан болохоо би өөртөө гэж би одоо ингээд монголчууд маань ингээд түүх соёлоороо ингээд бурхны зургийг зурхад алдаж болдог гэсэн тийм ойлголт байт юм байна. Энийг би хүндэлсэн байхгүй. За тэгээд энийг мөнгө хүндэлж байна. Тийм болохоор одоо би бурхны шаснаас гарлаа. Тэгээд би энийг уран зураг гэдэг талаас нь харж байгаа шүү гэд тэгээд зурсан л доо. Тэгээд тодорхой хэмжээнд хөрөнгөтэй би бодсон байхгүй. Би бол өөр цагийн хүн юм аа тийм энэ бол бурхны цаг бол Монголын урлагийн соёлын өв юм байна. Тийм болохоор
би энэ би өөр цаг үед төрсөн гэдгээрээ би өөр үгдэлтэй юм байна. Миний даалгавар, миний одоо хийх ёстой юм чамд энэ биш юм байна гэдгийг ухаарад би бурхны зургаас одоо нэг үгээр хэлмэл зодог тайсан баг. Гурван ном гаргасан. Яг энэ одоо ном гаргасан бүтээлүүдийн хинт зориулсан байна. Гүй яг ном гэж нэг чинь бол зүгээр яг хийс ажлуудыг нь фото зургуудын нийлүүлэл тэгэл каталог маягаар гаргасан юм баг. Түүнээс ном гэдэг нэг бичээд тэрсэн юм байхгүй шүү дээ. Тэгтээ мэдээж бас яг нэг зориултын тухайд тий яг бүтээлүүдийн хийс гэдэг үе үеийн бүтээлүүдийг чинь эмхтгсэн эмхтгэлүүд байхгүй. Тэ. А энэ Монголын нууц төвчөг Монгол зургийн аргаар бол яг 98 оноос 2018 оронд хийгдэж байгаа проект. А энэ бол ямар очихтайг бол Монгол зургийн ангид төгсчөөд би Монгол зургийн зориулч нэг юм хиймээр сэтгэл төрсэн байхгүй. Би юу Монгол зургийг хийх вэ гэсэн тийм дүгнэлт гарсан. Тэгээ би Монголын нууц төвчөг гэж энэ ном энэ түүхэн бидний одоо баримтчиг бидний бол одоо судар алтан уур байхгүй. Одоо бидний уг одоо тодорхойлсон энэ сайхан зүйлийг одоо хүн болгон ойлгохгүй нэгдэг гэр болгон айл болгон байдаг мөртлөө ингэж нөгөө ойлгодог. Ер нь хүмүүс ингэж өөр өөр хэрэг боддог юм шиг байна. Би бол гэж би Монгол зэрэгт юу өгөх вэ гэж дотор оцсон. Тэгээ би энэ ойлгохгүй байгаа энэ Монголын энэ одоо хамгийн нэр эрхмээс эрхэм энэ ном бол Монголын нууц юм шиг. Тэгээ энийг нь ойлгохгүй байгааг ингэдэг энэ ойлгохдаг болгочих юмсан энэ гэж ойлго бодсны үднээс энэ ажил ихэрсэн л тээ. Тэгээд ерөнхийдөө айгүйх цаг хугацааны ирэхээр их удчлаа. 20 жил болоод одоо явах зургийн дууссан байж байгаа. Одоо тэгээд бишвэр бишвэр өрнө хийгдээд явах. Ирэх жилээс ч юм уу алны хүртэл болох болов уу гэж бодоод байна. Уусад 800 жилийн өмнө бол одоогийн бидний ойлгодог шиг үдээс цан нам гарааг байсан шүү дугасаа. Ийм байна. Тэгээд би нууц авсаг би за тэгвэл энэ монголоор бичсэн энэ цохиолыг монгол зургийн аргаар одоо хүссэн хүн болгонд тэ ойлгохтахаар хичээ. Тэгэхээр зураг гэдэг чинь өөрөө хэлгүү ухаан тий. Тэгэхээр текстийг ойлгохгүй байсан ч гэсэн ямар ч үндэснүүд одоо уншиж хараад ойлгох төвшөнд ойлгохч хүрэх юм төр гэсэн тийм зориг тавиад ерөнхийдөө 98 оноос хойш судалгаагаа хийж явжгаад 2018 онд энэ жил би зургийн зурж тусаад байж байгаа. Тэр бол ерөнхийдөө 624 хуудастай 30,000 бичлэл одоо монгол зургтай тийм юм байна. Яаж аваад баримтат кинонд хийлгэх боломж олцсон бэ? Таны тухай танаар төлөөлүүлж хоёрч баримтат кино хийсэн бэлээ. Тийм яг Германы төлөөлөх юм бол яг зураг гээд 2010 онд нэг мэрэгжлийн яг мэрэгжлийн баг нэг 17 минутын кино хийсэн байна. Миний байж байгаа байдлыг тэд нар харцаад энэ нэг шин игдүүтэй юм хийгээд байгаа юм байна гэж тэд нар намайг дуудаал цаг асуугаал хоёул бүгд нэг юм таны гар юм таны амьдралаар ч юм уу юм баримт кино хийчихье гэж тэд нар өөрөө сонгосон байхгүй юу? Би шин ямар баримт киноны хүүхд хүмүүс юм чинь юу гэдэг л тэдний л сонгосон сонголт байна. Би 2010 он гэхэд бол тэр Германд ирээд нэг 5 жил болж байгаа гэхэд би их хурцтай олон анхаарал татсан байхгүй юу? Урлаг судлал. Тэгэл яг юу тэр үеэс ерөөдөө өөр хүм бүтээлээрээ тодорхой хэмжээний төрөв хүрээнд амьдрэх болцсон тий. Зургаар уран бүтээл Европт амьдран гэж хэлсэн шүү дээ. Одоо Баугийн лавсрамгы хэлсэн үг байхгүй юу? Нүд чихэн хандсан Монгол орно. Европ бас гэж байгаа байхгүй юу? Нүд чихэн хүн тэд нар чинь өөрснөөгөө бид нар эцэг урлагтай хүмүүс өөрийгөө баг ойлгодог. Тэгэхээр бид нар хий нэг нэг дөөрөх ба эднэр биднийг даагш явах хэрэгтэй гэсэн тийм ойлголт тий. Яг шаргуу тэд нар бол 21-р 19-р зуун 20-р зуун бол ерөөс Европынх тий. Урлаг судлал нь Европынх, уран бүтээлчд нь Европынх. Тэгэхээр цаад маркетинг гэж байгаа бүх хүмүүс нь Европ байхгүй. Одоо Аз, Европ, Аз одоо энэ Латин Америкч гэдэг юм уу? Эсвэл энэ Араби орнууд гэж нэг том үндэснүүдэд энэ Европын сүдэд үнэхээр дарагдаж байгаа байхгүй. Тэгээд шинээр гарах гэж. Тийм болохоор ийм газар хүлэн зөвшөөрөгдөн гэдэг чинь бол тэр хүн болгоны одоо тохоох юм биш. Тийм болохоор Аз гэж сохор юм, оюун ухаан мандтгой гэж одоо Бямбе Эрэнчингийн хэлсүү байдаг. Тийм болохоор хүн ер нь хүн бол өөртөө ихтэй юм хийж яадаг. Тэгээд тэр нь өөрө болж байгаа бол гарч ирдэг. Тэр бол энэ хүмүүс бол азтай гэж яриад байхгүй юу? Одоо гэрмонд очоод азтай ингээд хөлөө зөвшөөрөгдсөн. Энэ бол надад бол тэр аз байгаагүй. Би ер нь азтай тэтгэдэггүй. Та яаж хүлээж авсан? Гүдээс сонирхолтой шүү дээ. Чин эн чинь уран бүтээлч хүн гэдэг чинь нуугдахын нэр шүү дээ. Болж өгвөл эн чинь ил гараал явж яадаг. Тэгээд Германы байгууллагууд явах хамтран ажиллаад эхлэхдээ чи бүр сонирхолтой шүү дээ. Би бүр урамшсан шүү дээ. Тэ. Бас нэг та нар ч гэсэн ингээд надад хэлэх үг боломж олгочих аа гэж урамшчихсан шүү дээ. Бол би ч бас юм хэлмээр шүү дээ. Тэ.
бас нэг дуу хоолмоо болмоор байгаа байхгүй. Тий. Дандаа ингээд будгаараа илэрхийлээд байгаа чинь бол миний бодгоч нь ямар нэгэн илэрхийлэлгүй юм чинь. Тэгээд хоёлаа нөгөө баримтат киного. А тий 10 оны баримтат киног ингээ анхаарал татсан болохоор баримт кино одоо Германд та нарыг удаан харж явах гэсэн анзаарэгдэж чинь. Юу н кино ч юм уу нэг репортаж хийнэ гэдэг чинь асар том ажил байдаг юм. Тэгээд асар хөрөнгө шаардсан. Яг Германы тэр баримт киноны баг намаа ингээд өөрөөс зөвшөөрөл аваад ингээд таны одоо гаргасан амжилтыгээр бид нэр баримт киног хийх нь их сонирхолтой байна гэж надад зөвшөөрөл аваад хийжсэн. Би тэгээд анх удаагаа яг ийм том ажил өрнөд юм би мэдчихсэн. Тэгэхгүй нөгөө дэрэ бүх нөгөө ном нөгөө эхлээд надад чинь нөгөө зохиолоо бичээд өгсөн. Тэр нь бол баримт киноныхын зохиолоо өчлөө ингэ тэгэх яг хэдүгээр баримт юм шиг бас баг зэрэг найруулах те. Тэгээд хийгдчихсэн л та 10 онд. Монгол хэл дээр гараад тавихад яаж хүлээж авч байна? Гэгэлцч хүлээж авч байна. Бахарч хүлээж авч байна. Шар ус ус айгүй баяртай хүлээж авч байгаа. Яг бол уран бүтээч хүн чинь өөрөө уран бүтээч хүн гэж нуугдахын ер шиг уран бүтээл хүн гэж харагдах юм байна. Буулчлог бол харагдчихлаа гэвэл ямар нэгэн аргаар харагдчих өөрийгөө ойлгуулж байгаа гэдэг чинь хийсэн өмнө бас үр дүн гарч байгаа байхгүй. Магадгүй яг энэ баримтат кинонд өөр ингэсэн бас баримтат кинотой болчихсон энэ бол маш том боломжтой тийм. Тийм тэгээд тэр нэг түүхийг ингээд тэнд нь үлдээгээд ингээд баримтчлуулаад авчихж байгаа байхгүй. Тэгээд тийш одоо хүртэл YouTube-аар гараад явж байгаа. Тэгээд дараа нь хүн гээд бас дахиад нэг баримтат кино байгаа. Тийм дараа нь 2012 онд би нөгөө хүн гээд 6 метр зурж ирсэн. Тэгээд тэрийгээ би нөгөө зураг амьлах цаг гэдэг нэртэй марх хэмжээ зохион байгуулад хосоо транс монголигээд хөгжмийн багийг авчраад тэгээ өөрөх нь 6 метр зурга би нэг улаан бүтээлгээр бүтээчихэд тэгээ нөгөө хүмүүсээс ч мөнгө аваад тоглолт хийж байгаа метр оруулж байгаа. Тэгэнгүүтээ үзэгт 2-3 аяг гарсны дараа нэг улаан нүмергөө нгаагаад тэгээ дэлгэцэн дээр зурга зураад нэг одоо милмигийн нэн гэдэг шиг тэр зургныга төгсгөлийг нэг хөгжмийн аян дунд үзэгчдийн үед ингээд хийсэн тэгээ перформанс хийсэн байна. Тэрний зургийнх нь одоо хамгийн сүүлийн зураг нь болохоор чи нөгөө чонийн сүүлчийн үйл ангиж. Тэгээ тэгж нэрлэж хийгдсэн хүн зураг маань. Тэгээ тэрийг яг тэр хийж явах тэр процессыг болохоор бас баримтат киноны баг олон талаас нь камера авч ажиллаж хийж кино болгож репортаж мэйгээр гаргасан баг. Тэ. Их сонирхолтой сэтгэж байна. Бурхны зургийг гараараа биш бясалгаж сэтгэл оюунаараа бүтээдэг. Эршүүгийн отхон баяр. Зураг. Авинт фильм Берлин үзүүлж байна. Тобиас Вульфийн кино. Найруулагч, зураглаач, хайчилвар Тобиас Вульф. Уран сайхны зөвлөх Сансра Ван Вульф. Эхлэл хөгжим Валентин Бөөмс. Хөгжим Олама ансамбль. Дуу оруулсан Карен Шүүлцэ Вобах.
Сета ассистент Петр Вельзел. Маск Айки Лагер. Зорг чимэглэл Монгол бичгийн татлбар Савг Дөржийн Сүхбаатар. Уянглах мэт нам гүм Монголын тал нутаг. Нам гүмийг гинэс цочоож, туурайн төөргөн цуурайтах мэт болно. Хиймэр сэргэм омголон, захан үл харагдах адун сүрэг итэр цогтой хуйлэрэн давхалдан. Морд бий биесээ нэг холдож, бас эргэж нийлэн, амьсгал давчдаам хур тэмнэлээр шуурэн нэжигнэм бүжийг мэт болно. Тэнгэс мэт эрчлэн долгиолж, өнгөөр солонгорн давлгаанаа хайлан уус хамэд дүрсэлүүдэн, нэг бүрчлэн тод сонноор ялгар мой. Зуу зуун мянга-мянган морд гал мэт эрчтэй хурдаар урагшаа довтлогон. Тэнгэр газар нийлэх тэр нэгэнцэг ертөнцийн хязгаарлууд эмүүлэх морд хуйлрын давхалдан. Тэд альхан сүрэгт нийлж ямар нутагт хүрхээ сайн мэднэ. Эршүүгийн Отгон баяр 1981 онд Улаанбаатар хотод төржээ. Тэрээр монголчуудын бишрэн харилцаг халуун хошуутай амьтны нэг болох морийг хүүхэд ахын сэтгүүгээс эхлэн дүрслэн зурсаар өнөө бүржээ. Адууга хайрлан дээдлэх монгол ёс, хүн байгалийн нандин холбоо, монгол хүн морь гэдэг амьтны хооронд бий болсон эртнээс улбатай нүүдэлчдийн соёл, монгол заншил, байгалан шүтэх монгол хүний сэтгүй уран бүтээлч Отгон баярын бүтээлээс тодорхой харагддаг. Монголчууд нүүдэл соёлтой хүмүүс энэ амьдралын хэв маягийг дагаж урлаг соёл нь уялдан зохицох байдлаар хөгжиж ирсэн нэг жишээ нь монгол зураг юм. Монгол зургийн тухай мэдгийг ивэл эхлээд миниатюр буюу нарийн чимглэлээр ажиллагаатай уран зургийн талаар ярих хэрэгтэй болдог. Эрт цагаас нүүдэлчд гэрт амьдран байнгын нүүд судлын байдалд байсан. Ийм амьдралын нөхцөлөөс шалтгаалan бууж сууж тээвэрлэхэд хялбар гэдгээр нь ихэнхдээ жижиг хэмжээний зураг зурж байжээ. 1996-аас 98 онд Отгон баяр Улаанбаатар хотод Монгол зургийн мэрэгжлэр суралцаж диплом гардан аваад цаашдаа уламжлалт миниатюр болон бурхны зургийг түүх, урлаг ухааны талаас нь үргэлжлүүлэн судлах хүсэлтэй хөдөлгөсөн ч тэр үед